Бид бол Boom TV. Тэгэхээр өнөөдрийн challenge-ээр бид гурилтай challenge хийж байна. Тийм ээ, гурил. Энэ бол гурил. Ингээд үтцгээе. Яа яа яа. Boom Boom TV. Boom TV-гийн хамгийн анхны Boom challenge. TV дээр одоо юм уу? Гурилтай. Бид бол Boom TV. Асуулт номер 1. Цэнхэр шар өнгөний дундаас ямар өнгө гардаг вэ? Ногоон, ногоон. Хариулт ногоон. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 19, 19. Хариулт буруу вэ? Бачин гэдэг үг ямар утгыг илэрхийлдэг вэ? Халуун, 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 халуун. Сонин, гаж, бачим, бачим, халуун. 1 2 Эвгүй, халуун, сонин. Эвгүй сонин. Хариулт буруу вэ? Юу юм? Юу юу юм бэ? Бачин гэдэг үгний утга нь яаралтай гэдгийг илэрхийлдэг юм байна. Аа. Ямар амьтныг монгол бичигт Менехэ гэж бичдэг вэ? Мэлхий. Мэдхгүй, мэлхий. Хариулт мэлхий. Хүргэний хүүхэд. Аа? Хүргэний хүүхэд. Ачтгүй. Зээх үү? Хариулт зэ. Тэгээ би зэ гэж хэлсэн шүү дээ. Би зэ гэж хэлсэн шүү дээ. Би хэлсэн шүү дээ. Татарт хүний хэдэн төгс байдаг вэ? Хариултыг авъя. 2. Биш 3. 3 8. 3. Хариулт 3. Хүүнүүд байдаг шүү дээ. Оюун хүү бэрс. А тэр нь хэдэн төрөл нь. Монголын нууц тавчаанд гардаг улсын гоо ван. Really, nigga? Маш амархан асуулт. Монголын Хариултыг авъя. Чингис. Ванхан. Чингис. Хариулт нь мухлаа. Оо, мухлаа. Би яагаад Чингис аа гэж. Дубаа сохор дундаа ганц нүдтэй. Тэр юу вэ? Ансуу. Хариулт нь зүү твэн. Аа? Аа. Эрдэнэ зуугийн хийд хэдэн цуврагтай байдаг вэ? 108, 108. Аслангийн эмийг юу гэж нэрлэдэг вэ? Хариултыг авъя. Ирсэн. Монголын зууны шилдэг роман. Мэдэн шүү дээ. Хариултыг авъя. Тунгалаг тамир. Үер. Хариулт нь тунгалаг тамир. Өө. Хамгийн анхны монгол кино ямар нэртэйгээр бүтээгдсэн бэ? За хариултыг авъя. Монгол хөө. Монгол хөө. Хариулт зөв байна. Баяр хүргэе. Байж юу юм бэ тэгээ хариулт нь. Хариулт нь